Йоо, сая бүр энэ бичлэгийг 3 дахь удаа хийж байна. Йоо, энэ мик нэр сонин болчихсон байна. За, тэгэхээр хэлье. Юуны тухай гэж азаа би азаа зориулж байгаа шүү. За, энэ азаа 2010. За, юу хэлэх гэж байна гэхээр маш нууц чийл мэдэх хэрэгтэй, битгий сургууль дээр яриарай гэж хэлж байна. За, одоо бид нар тарахаараа та нар эхтүүдийг үздэггүй, бид нар та нарыг үздэг штэ гэж өдөөд эхтүүдийн айрам гэдэг гэж өддөг штэ. Тэгэж өдөж гинэ гэдэг чинь хайртай гэсэн үг шүү дээ. Одоо Эрдэнэс сувд чи тэгээд Явангайг өддөг. Тэгээд би Эрдэнэс сувдыг хамгийн их өдөж исэн. Тэгээд би сүүлд нийлээ. Тэгээд битгий сургууль дээр яриарай please. Би Эрдэнэс сувдад 8 настай Эрдэнэс сувдад 3 D ангийн Эрдэнэс 3 D ангийн сурагч, 4 дугаар сургуулийн 3 D ангийн Эрдэнэс сувдад би хайртай.